Facebook, Twitter-с олж амьдралаа суурилсан хүмүүсийн түүх. Дэлхийг тэр аяар нь хязгааргүй хаанчлалаараа бүрхсэн цахим сүлжээ нь хүн төрөлхтний амьдралд асар их өөрчлөлт, шинжлэл, ахиц дэвшлиг авчир мэдээллийн харилцааны хурдд үнэлж баршгүй өсрэлтийг дагуулсан билээ. Үүнийг дагаад кибер сүлжээнд гонигтай, харуулсалтай, бас тэнэг үйл явдал олон болж өрнөдөг. Мэдээж интернетийг энэ бүхэнд буруутгах хэрэггүй. Магадгүй хүмүүсийн хувь тавилангийн замд хэзээ нэгэн цагт учрах байсан гай үлийн үр байх. Харин интернет тэрхүү үйл явдалд нь тодорхой үүрэг гүйцэтгсэн юм. Альва юм хэрэгс хэтэрхээрээ тэнэглэл солиорол болдог. Эхнэрээ Facebook-ийн статусаас нь болж хүн уснан. 2008 онд нэгэн харамсалтай явдал болжээ. Эдвард хэмээх хос гэрлээд хэдэн жил болсныхоо дараа хоёр тиш болсон байна. Салхалтын шалтгаан нь Эдвардын хар тамхи хэтрүүлэн хэрэглэх болсонтой болон хоёр хүүхэдтэйгээ эцгийн насор бас элдв муухайгаар харьцах болсонтой нь холбоотой ажээ. Энэ хоёрын түүх салхалтаар л дуусгуур болж болох байсан юм. Гэвч саснасаа хэд хоногийн дараа Сара нь Facebook-ийнхээ гэрэлсэн гэсэн статусыг ганц бий болгон өөрчилснөөр гайтай бүх юм эхэлжээ. Хар тамхи хэрэглэн масуурч хад байсан Эдвард нь эхнэрийнхээ Facebook дээрх бичгийг уншиж хаад хутгаа шүүрэн авч аав ээжих рүү нүүсэн байна. Учир нь эхнэр нь сасныхаа дараа аавынхаа гэрлөө нуусан байжээ. Эдвард очингуудаа Сараг хэд хэдэн удаа хутглан хөнөөснийхөө дараа гэрте харж өөрийнхөө Венис суудлыг ханжээ. Энэ явдлаас хойш 40 минут өнгөрөхөд ичхүүргүй аимшигт хар тамхичин 911 рүү залхан тусламж дуудаж утсан чинээ улаан амиа авруулсан байна. Харин цагдаагийнхан хэсэг хугацааны дараа Сараг алагдсан болохыг олж мэдээд Эдвардад эхэндээ 18 жилийн хорих ял оносон боловч хохирогчийн талын гомдлын дагуу бүх насаар нь хорих ялаар өөрчилсөн гэдэг. 600 км замыг тулаад чулуу хөөснө мэдсэн нь 2010 онд 39 настай Манчестер Юнайтед багийг дэмждэг нэгэн эр Facebook-оор танилцсан харилцаад нэг сар болж байгаа эмэгтэйтэйгээ уулзахын тулд 600 км газрыг машинаараа туулахад хүрчээ. Ийхүү Стюарт Лан хэмээх тэр эр болцсон газраа ирээд өөрийг нь молигдсон болохыг ойлгосон байна. Энэ явдал болохоос өмнө тэр Мексикт амарч байжээ. Тухайн үедээ Стюарт Ливерпулийн хоёр хөгжинд дэмжигчтэй таарсан байна. Гурван залуу нэг шил юмны ард гарсны дараа өнөх хоёр эсрэг багийн дэмжигч нь азгүй залууг чулуу хөөлгөхөөр шийдэж, Facebook дээр эмэгтэй хүний дүрээр хуурамч хаягнэн бүтэн сарын турш Стюартын толгойг угаажээ. Залуу Facebook-оор танилцсан хуурамч эмэгтэйтэй нэг сар харилцсныхаа эцэст түүний урилгаар Шотландын нэгэн фермиг зорин хол замыг туусны эцэст очихстай газраа очтол бөөм балхас байсан гин. Гайхшаа бараа зогсож байтал хоёр чулуу хөөлгөгч залуу түүнрүү залгаад бүх зүйлийн учрыг хоржоонтойгоор тайлбарлаж өгснөхө дараа энэ паянг нь интернетээр цацжээ. Facebook-ээр өөр эмэгтэйтэй очир уулж түүнтэйгээ уулзахын тулд худал хэлэн урт замыг туусан болохыг нь мэдсэн Стюартын эхнэрч салх өргөдлөө өгсөн байна. Түүнээс хойш хөөрхийн эрийн сүйтгэгдсэн амьдрал цаашид хэрхэн өрнөснө нь тодорхойгүй юм. Нөхөртэй бүсгүйгээс олж хүчилт түлэгдсэн нь 2009 онд 25 настай Авайс Ахрам хэмээх залуу Садия хатуун гэгч бүсгүйтэй Facebook-оор танилцсан нь гай болжээ. Харамсалтай нь үйл явдлын гол шалтгаан нь Садия хатуун гэгч эмэгтэй нөхөртэй байсан бөгөөд залуу түүнийг нь мэдээгүй доршин. Танилцсан хосууд хэсэг хугацаанд холбоотой байсны эцэст бүсгүй нөхрийн талынх нь тэдний нууц явдлыг нь олж мэдээд Авиасаас өшөө авахаа шийдсэн байна. Ингээд тэд явдалтай бэрээрээ Авиасыг дуудуулан ирүүлж шатан дээр явж байхад нь хүчил нүүрлэн цацжээ. Хөөрхий залуугийн нүүрний арс нь бараг тэр чигтээ түлэгдэж хүн харахын аргагүй болсон байна. Харин Авиасыг хорлсон солиотой гэр бүлийнхэн нь олон жилийг торны цаана өнгөрөх болжээ. Facebook данцсан хулгайч Миннесота мужийн нэгэн хулгайч залуу үл бүтэх хулгайн хэрэг хийсэн байна. Хачирхалтай нь хохирогч ямарч асуудалгүй хулгайчийг олж илрүүлсэн ажээ. Ийхүү амархан баригдах болсон шалтгаан нь гэмт хэрэгтэн Facebook-д хит донцсон дошин. 2014 оны 6-р сарын 19-нд Миннесота мужийн иргэн болох 26 настай Николас Вик нэгэн айлыг дээрэмдэхэр орсон бөгөөд өөртөө шаардлагатай зүйлсийг цуглуулсныхаа дараа гарах гэж яраагүй байна. Хэргийн газраас аль болохоор хурдан явахын оронд тэрээр гэрийн эзний компьютерыг ашиглаж Facebook хуудсаа шалгажээ. Харин ийхүү хэсэг хугацаа өнгөрсний дараа айлт байгаагаа гинт санаж өөрийн нүүр номоо гаргахаа мартаад явсан байна. Гэрийн эзэн болох Джеймс Вуд ажлаа тараад гэрте ирээд бэлэн мөнгө, карт болон цаг алга болсныг мэдсэн байна. Хохирогч шууд цагдаад мэдгдсэн бөгөөд гинт хэрэгтэн өөрийнхөө өмд тэлээ болон Nike-ийн пүүзэ орхисон болохыг хэлжээ.
Хэсэг хугацааны дараа Джеймс компьютерийнхаа хажуугаар өнгөрч, хулгайчийн нээлттэй үлдээсэн хуудсыг харсан байна. Ингээд тэрээр Николасын хийсэн хэргийн талаар цахим ертөнцөөр тараасан бөгөөд гэмт хэрэгтнийг таних хүмүүсийг холбоо барьаарай хэмээн хүссэн байна. Хамгийн хачирхалтай нь гэмт хэрэгтэн өөрөө гэрийн эзэнтэй холбоо барьжээ. Гэрийн эзэн хэлэхдээ тэр өөрөө над руу бичиж үлдээсэн хувцас авч болох уу хэмээн асуусан юм. Мэдээж би зөвшөөрсөн бөгөөд энэ уулзалтаар өөрийн хулгайд алдсан зүйлсээ авах шийдсэн гэжээ. Джеймс Николасыг харамгцаа цагдаа дуудчээ. Ингээд цагдаа нар ирж бүтлгүй хулгайчийг барьж авчээ. Тэр бол дэлхийн хамгийн бүтлгүй гэмт хэрэгтэн хэмээн вууд хэлсэн байна. Тэрээр надтай уулзах гэж ирэхдээ миний цагийг зөөсөн байсан гэжээ. Гэмт хэрэгтэн 10 жилийн тэнцэн харгалзах ял болон 100,000 долларын мөнгөнд торгуулаар торгуулжээ. Твиттерээр хошигнол бичээд баривчлагдсан. Нэгэн залуу гашуун хошигнолосоо болж терроризм сэжиглэгдэн баривчлагдж, цагдаагийн хилцдээр нилээд удаан саатуулгджээ. Хэргийн учир нь Ирланд руу нисэх гэж байсан түүний суух онгоц нь хүчтэй цасан шуурганаас болж Донкастер дахь Робин Гуд онгоцны буудал дээр буулгүй саатаж мэтгэр үжээ. Зорчигч залуугийн твчээр нь барагдаж бухимдсандаа твиттер дээрээ чүтгэр авга Робин Гуд онгоцны буудал хаагдсан. Энэ асуудлаа шийдэхэд чин 7 хоногийн хугацаа өгье. Эстегвэс би энийг чин дэлбэлэн шүү хэмээн бичтгсэн байна. Ингээд энэ явдлаас хойш яг 7 хоногийн дараа алан хятах үйл ажиллагаатай тэмцэх газрынхан Террис Дактийн хуулийн дагуу залуу гэрээс нь баривчилжээ. Залуу удаан хугацааны туршид мэдүүлэг өгч нийлээд их хэмжээний мөнгөн торгуул төлснөө эцэст суллагдсан байна. Твиттерээр жиргээд шоронд орсон түүхүүд. Дэлхийн янз бүрийн оронд жиргээнээс олж асуудалд орооцолдох хэрэг олонтаа гардаг. Өнөө үед илэрхий аюул занал хийлэх хандлагатай жиргэх нь их болжээ. American Airlines-ийг сүрдүүлсэн өсвөр насны хүүхдийн хувьд бүх зүйл муугаар дусжээ. Голландын өсвөр насны охин Сара American Airlines руу "Сайн уу? Намайг Ибрахим гэдэг. Афганистанаас ирсэн. Би бол Аль-Кайдагийн нэг хэсэг бөгөөд 6-р сарын 1-нд би ямар нэгэн зүйлийн үдлтийг хийх болно" гэж жиргэжээ. American Airlines тэдний эсрэг аюул занал хийсэн нэг бүрийг ноцтойгоор хүлээн авч үүмэн дэгдэн Голландын цагдаа нар охиныг баривчилсан гэж мэдгдсэн ба эцэст нь тэд Сарагаас уучлалт гуйсан байна. Учир нь тэд охиныг тоглоом хийж жиргэсэн илтвэсэн ч түүнийг жишээ болгон саатуулсан гэжээ. Английн иргэн 21 настай Лиам Стейси гэгч залууг өөдгүй амтан арьс өнгөөр ялгуурлагч гэдгийг иргэн тойрных нь мэддэг ажээ. Гэтэл нэгэн тоглолтын үеэр хар арьсд хөл бөмбөгч Фабрис Муамба зүрхний шигдэс болсон бөгөөд Лиам өөрийн твиттертээ түүнийг бүдүүлгөр шоолж бичсэн байна. Лиам дараа нь арьс өнгөөр ялгуурлан гадуурхан доромжилсан энэ үйлдэлээ "Миний хаягийг хакерцсан, би шал согтуу байсан, эсвэл зүгээр л тэнэгдсэн юм" гих зэргээр олон янзаар тайлбарлахыг оролдсон ч тэр сургуулаасаа хөөгдсөн бөгөөд 56 хоног шоронд хоригдох ял авсан байдаг. Энэ нь Британд жиргээнээсээ болж ял авсан анхны тохиолдол болжээ. 2013 оны 5-р сарын 30-нд Америкийн нэгэн улсын 22 настай иргэн Дон Шамар Симс хагас жил шоронд суух ял сонссон юм. Тэр удаа дараагийн цуврал жиргээнээсээ болж эрхчлөөгөө хасуулсан байна. Симс "Би Барак Обамаг Ли Харвус Освальд шиг хорон гэгчлэн жиргэж байжээ. Тэрээр уучлалт гуйсан ч шүүхэс түүний ялыг хөнгөлөөгүй юм. Мөн Марокогийн иргэн 17 настай залуу Суфиан нууц нэрээр жиргэнд орж Барак Обамаг устгах гэж жиргэснийхээ төлөө эрхчлөөгөө хасуулсан байдаг. Арабын орнуудад жиргээнээс болж өөртөө асуудал үүсэх нь олонтаа тохиолддог. 2013 онд Кувейтийн иргэн Хамад Ал-Накил Алин Шашин Арабын улс орнуудыг доромжилсныхоо төлөө 10 жил шоронд хоригдох болсон байна. Туркийн нэр төвчмийн зохиолч Фазил Сай мөн л шашныг доромжилсан өнг аястай бичлэгийнхээ төлөө 4-р сарын 15-нд Стамбулын шүүхэс 10 жил тэнцэн харгалзах ял авчээ. 2014 оны 7-р сарын 26-нд Дуф Фатсон болон түүний гэр бүл Миннеаполисаас Денвер руу Soft West Airlines-аар нисч байлаа. Фатсон болон түүний хүүхдүүд бүгд давуу эрхтэй англилд хамарч байв. Гэвч үүдний ажилтан түүний хүүхдүүдтэй хамт нэг англилд нисэхээс татгалзаж, түүнийг өөр танхимд оруулсан байна. Ингээд Фатсон туршлагагүй бүдүүлэг ажилтныхан талаар жиргсэн байна. Харин агаарын тээврийнх нь түүнийг аюулгүй байдал занал хийсэн гэж үзжээ. Гэтэл тэрээр жиргэндээ ямар ч хараалын үг хэрэглээгүй төдийгүй сүрдүүлсэн зүйл байхгүй байсанд бүх хүн гайхширчээ. Ватсон зөвхөн ажилтны бүдүүлэг ашны талаар л жиргэсэн байв. Тэр жиргээгээ удалгүй устгасан байна. Гэвч сүүлд агаарын тээврийнхэн Ватсонд 500 долларын ваучер болон уучлалт хүссэн цахим хуудас ялсан байна. Гэвч Ватсон дахиж хийцэж Soft West Airlines-аар нисэхгүй гэжээ. Азар энэ бүтэлгүй хэрэгээс болж хинч хоригдоагүй юм.